Өдрийн мэнд үзэгчдээ хөрөнгө санхүүгийн зах зээлд өрнөж байгаа онцлох үйл явдал, зах зээлийн цаашдын чиг хандлагын талаар салбарын экспертүүдтэй ярилцдаг зах зээлийн чимээ нэвтрүүлгийн ээлжит дугаар эхэлж байна. Бид өнөөдрийн дугаартаа Монголын хөрөнгийн биржийн IPO болон Монголын хөрөнгийн биржийн хувьцааны үнцэн цаашид хэрхэн өөрчлөгдөх вэ гэсэн сэдвийн хүрээнд зочдтой ярилцсан. Манай өнөөдрийн дугаарт Монголын хөрөнгийн биржийн үйл ажиллагааны газрын захирал Жавхлан, за мөн TDB Securities үнэт цаасны компани мэрэгжлийн хөрөнгө оруулалтын хилцээний захирал Маргад нар оролцож байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг. За тэгэхээр Монголын хөрөнгийн бирж энэ ондоо багтан анхдагч зах зээлд хувьцаагаа арилжаалж хол нийт санал болохоор боллоо. Энэ бол Монголын хөрөнгийн зах зээл үүсч хөгжсөн 30-аад жилийн түүхэнд хамгийн онцлог үйл явдал болж байна. Тэгэхээр хөрөнгийн биржийн хувьцааг олон нийтэд санал болгох нь хөрөнгийн бирж өөрөө нээлттэй компани болох нь ямар ач холбогдолтой талаар эхлээд ярилцъя. За үүнд Монголын хөрөнгийн биржийн захирал, Монголын хөрөнгийн биржийн газрын захирал Жавхлан таныг эхлээд хариулахыг хүсье. Сайн уу бүгдний өдрийн мэнд хүргэе. За хөрөнгийн бирж маань санхүүгийн зохицуулалт хороноос үнцаасаа нийтэд санал болгохоор одоо зөвшөөрлөө санхан 12 сарын 14-ний өдөр авсан байгаа. Тэгээд бид нар анхдагч зах зээлийн арилжааны захиалгаа 12 сарын 26-наас 30-ны өдрүүдэд хүлээж авахаар төлөвлөд байна. Ерөнхийдөө хөрөнгийн бирж гэдэг нь бол хөрөнгийн зах зээлийн гол үндсэн дэд бүтцийн байгууллага. Үндэсний арилжааг ямар нэгэн алдаагүй, альваа саадгүй, их тод тасралтгүй зохион байгуулах одоо хуулиар хүлээсэн үүрэгтэй. Тэгэхээр арилжааг ямар нэгэн алдаагүй, их тод тасралтгүй байгуулахын тулд одоо техник технологийн найдвартай байдал, дэд бүтцийн одоо хэмжээ ажиллагааг хангах найдвартай систем, програм хангамж дэд бүтц маш чухал байдаг. За хөрөнгийн биржийн хувьд 2012 онд одоо Лондонгийн хөрөнгийн биржийн охин компанилт Millennium IT одоо IT-ийн компани хөгжүүлсэн Millennium IT цогц системийг зах зээлд нэвтрүүлсэн. Энэ бол унцасны арилжаа төлбөр тооцоо хадгаламжийн цогц систем байгаа. Ингэснээр одоо яг манай дотоодын хөрөнгийн зах зээлд олон улсын жишг нэгдсэн дэд бүтц нэвтрсэн төвхтэй. Одоо тэгэхээр цаашид бирж маань IPO хийгээд олон нийтэд нэлттэй компани болсноор татан төлрүүлсэн хөрөнгө юун зарцуулах вэ гэхээр энэхүү өмнөх амжилтаа улам цааш нь одоо сайжруулаа, техник технологийн шинчиллийг одоо тасралтгүй хэрэгжүүлэх, техник технологийн хүчин чадлаа улам сайжруулах, илүү олон төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээ зах зээлд нэвтрүүлж хөрөнгө оруулагчдад санал болгох, одоо үйл ажиллагааны үр ашгаа улам нэмэгдүүлэх боломжтой болох юм аа. Тэгэхээр TDB Securities үнэт цаасны компани зүгээс за маргад захирлын хувьд бас хөндлөнгийн шинжээчийн хуваар мөн одоо туслах андрайтерийн зүгээс ч гэдэг юм уу яг энэ хөрөнгийн биржийн IPO хийх үйл явцыг хэрхэн харж байна вэ? Ер нь хөрөнгийн зах зээлийн томохон оролцогч болсон хөрөнгийн бирж өөрөө нээлттэй компани болох нь хөрөнгийн зах зээлтэй бас ямар өөрчлөлт шинжилгээг дагуулна гэж үзэж байгаа вэ? За баярлалаа. За юуны төрөнд яг IPO гэдэг зүйл маань нөгөө эдийн засгийн хамгийн одоо өргөл үе шат бол болон хийгдэх хэвээр ийм одоо зорчих шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө арилжааны банкуд IPO хийгээд ингээд явж байгаа. Яг одоо тогтооны төхөөрөмжтэй юу гүй гэдэг дээр бол мэрэгчлэнүүд бол төхөөрөмжтэй гэдэг дээр бол ер нь дийлэх санал нэгж байна. Гэхдээ энэ дээр нөгөө хөрөнгийн биржийн хувьд бол ер нь эсвэргээр бас нөхцөл бий болж байгаа гэж бол харж байгаа. Яагаад тэгэхээр сүүлийн ялангуяа 4-5 жилийн хугацаанд бол биржийн үйл ажиллагаа болон бирж дээр гарч байгаа бүтээгдэхүүний тоо биржийн одоо арилжааны волюм гэдэг үү, тэгэхээр арилжааны нийт хэмжээ бол ер нь бол нэлээдгүй одоо хэмжээгээр бол өссөн байгаа. Тэр үүнийг дагаад одоо биржийн хувьд магадгүй одоо энэ үйл ажиллагаа одоо үзүүлэлтүүдийн хувьд бол өргөл үйдээ ингээд явж байгаа нь өөрөө IPO хийхэд бас тодорхой одоо таатай нөхцөлийг бол бүрдүүлж байгаа болов уу гэж бол бидээ харж байгаа. За тэгээд биржийн хувьд бол энэ нөгөө шинэ хэрэгслийн бодлого гэж ерхэд явж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө төрийн болон одоо орон нутгийн өмчт нийтдээ одоо 26 компани гэж яридаг шүү. Тэгэхээр энд компаниудыг бол бүгдээрээ 23-24 онд бол IPO хийх ба. Тэгэхээр энэ бүх компаниудыг өөрөөрлөвл түүчлээд хамгийн түрүүлж одоо хөтөл гаргаж IPO хийж байгаа гэдгээр бол онцлогтой. Тэгэхээр ер нь яг л нөгөө төр өөрөө айгуу тийм өсвөр том бүтцтэй байдаг учраас шийдвэр гаргалт гэдэг юм уу яг хэмжээ хувьд бол бас тодорхой бас асуудалтай байдаг. Тэгэхээр энийг бол нөгөө нэг IPO хийж хэвтэйг нь олон мэдээ гаргаж одоо хувийн өмчлөх болгосноор энэ хэмжээг дэвшүүлэх хэрэгтэй асуудал яригдаж байгаа. Тэгэхээр энэ компаниудыг түүчлээд гарч байгаа хөрөнгийн бирж маань өөрөө хамгийн түрүүлж одоо
хөтлөгөө гаргаад олон хүмүүст хүргэхдээ болоод менежмент асуудлын үед бол бас тавьжаад нөгөө нэг бүх компаниудаа аль бий хийхэд тусаж аваад нөгөө сайн кейс болсон, сайн тохиолдолтой болсон байх нь бол бас айгүй том ашиг бүлэг гэж бидрээр бол харж байгаа. Тэгээд хамгийн гол нь бас нөгөө эн чинь өөрөө хөрөнгийн бирж гэдэг чинь өөрөө бас нөгөө хин хүний одоо хийгээд идэг юм бизнес биш, мартаа одоо мэдрэмж гэдэг юм уу, нюанс юм шаардлагатай бизнес. Тэгэхээр хөрөнгийн бирж маань хөгжлөлтөд ирэх юм бол яг нөгөө бизнесийн ертөндөд яг л нөгөө бизнесийн байгууллага гэдэг зүйл төрхөө бүр ажиллаж эхлэх ба. Тэгэхээр энэ дээр илүү нөгөө үнсээс гарах талаа, нөгөө талдаа хөрөнгө оруулах талаа илүү сайн мэдэрдэг тийм ээ. Үүнийгээ дагаад бол нөгөө оролцогч талууд нь бүгд тоцдог илүү нөгөө ашигтай байх гэсэн модель рүү орж шилжих болно гэж харж байгаа. Тэгэхээр техник технологи, кост хөрөнгө ярьдаг техник технологи, хүмүүсийн бүтээмжтэй хөл асуудал бол үүдээ сажирх ухаар зүйлтэй байгаа. Монголын хөрөнгийн биржийг төлөөлж харилцаж байгаа Жахат Захирлаас асууя. Тэгэхээр хөрөнгийн биржийн өнөөгийн засаглалын бүтцийг авч үзэх юм бол сангийн яам буюу одоо засгийн газрын эзэмшилт одоо 100% хувьцаанд ингэж байдаг. Ийм төрийн өмчит хувьцаат компани одоо эхний ээлжинд 34% бас олон нийтэд санал болгоно гэж ярьж байна. Тэгэхээр яг одоо олон улсад жишээлбэл хөрөнгийн биржүүдийн засаглал ямар төвшөнд байдгийг, хувь эзэмшлийн бүтц нь ямар хөө байдгийг, манайх одоо яг энэ 34% олон нийтэд санал болголоо төрийн өмчит компаниудаас одоо эхний ээлжинд хөрөнгийн бирж гэнг чинь. Тэгэхээр энэ бас яг хэр хангалттай одоо хувь хэмжээ юм болов? За ерхийдээ олон улсын шигт хөрөнгийн биржүүд хийхдээ олон нийтийн нээлттэй компани хэлбэрээр хэлбэртэй байдаг. Голдох хувьцаа эзэмшигч нь тухайн зах зээлийн үнцэн оролцогчд үнцасны компаниуд эсвэл хөрөнгө оруулалтын сангууд гэх мэт оролцогчд одоо гол хувьцаа эзэмшигч байдаг. Одоо яг төрийн 100% хувьцаа эзэмшигчтэй хөрөнгийн бирж гэвэл одоо миний санд байгаа Хятадын Шанхай болон Шэньчжэний биржүүд байдаг. Яг одоо Монголын хувьд гэх юм бол компани тохой хуулиар 33-аас дээш хувийн дээр хэмжлэлтийн багцтай хэмжлэлтийн хувийн эзэмшил тооцогддог. Тэрээ хаа төр засгийн шийдвэрийн хүрээнд эхний ээлжинд одоо 34% олон нийтэд санал болгож худалдаад хөдөлнө гэсэн шийдвэр гарсан байгаа. Гэтэл энэ хувийг бол цаашид хэсэг бол төр шийдвэр шийдвэрлэнэ. Тэгэхээр маргад захирлын хувьд бас яг энэ 34% олон нийтэд санал болгож байгаа нь хэр хангалттай хувь хэмжээ гэж үзэж байна. Ер нь олон улсад бас томоохон шилдэг биржүүдийн засаглалын бүтц нь ямар хөө байдığım бол энэ талаар бас сонирхож судалж үзсэн үү? Тийм, мэдээж яг нь бид нар чинь тоталгаан дээр орж байгаа болохоор тодорхой хэмжээнд судалсан. Яг нь зөвхөн биржийн хувьд бол нэг аягүй том авралтай зүйл байгаа. Тэр нь өөрөө юу гэхээр хэцүү богино хугацаа боёо. Бид нар чинь одоо хөрөнгийн төсөл чинь хөгжөөд бирж мөн үүсгэн байгаа бол тэр нэг 30 гаруй жил болж байгаа тийм. Ахлах одоо юу гэдгийг Америкт гэдэг юм уу? Бүр 1800 оны дунд үеийн хөрөнгийн бирж гэдэг. Жишээлбэл Нью-Йоркийн хөрөнгийн бирж үүсгээд бараг 120-30 жилийн дараагаар 2000 он гарч иж IPO хийсэн юм байлээ. Тэгэхээр бидний хувьд бол одоо хэцүү богино хугацаанд одоо энэ электрон трейдинг гэдэг юм уу тийм ээ онлайн арилжаа гэдэг зүйлийг нэвтрүүлээд хэцүү богино хугацаанд IPO хийгээд нэг засаглалын хувьд илүү эрүүл цэглэлөөр шилжиж байгаа энэ процессын өөрөө айгүй давуу талтай байна. Зүгээр олон улсад бол яг нөгөө сая зохиолт хэл бас хэллээ л дээ. Ер нь ихэвчлэн институтны хөрөнгө оруулагч нар бирж яха одоо ownership тийм ээ дэмжигч байдаг гэдэг. Энэ өөрөө бас одоо Нью-Йоркийн хөрөнгийн биржийн засаглалч дээр одоо хоёр том хөрөнгийн бирж Nasdaq-ийн зөвлөлийг хартамжтдаг тийм ээ. Tokyo-гийн хөрөнгийн бирж хартамжтдаг ялгаагүй. Ер нь бол нэг 70-80 орчим хэвэл дандаа мэрэгжлийн одоо институтнал тийм оролцоор байдаг. Энэ бол яг хавро бол үндсэн бол одоо хэдэн хэдэн шалтгаан байгаа. Гэхдээ хамгийн гол шалтгаан бол миний хараснаар бол нөгөө экосистемийн хамгийн том оролцогч гэдэг талаараа бирж чи өөрөө хамгийн чухал одоо амин хүнс болчих жоохгүй. Тэгэхээр тэрнийхээ төлөө эзэмшигч байна гэдэг мань өөрөө бас давуу талтай. Нөгөө талаас яг нөгөө хөрөнгийн тогтолч өөрөө айгүй гурттай ингэж хилчж байгаа өөрчлөгдөж байгаа юм зүйл болоо шүү дээ. Тэгэхээр энэ хурдтай өөрчлөгдөж байгаа энэ нюансын үйл явцуудыг хамгийн түрүүлж одоо мэдэрч ирээдүйд юу болох вэ гэдгийг таамаглаж чадах тэр хүмүүс нь тэр одоо институтсны байгууллагууд нь өөрөө нөгөө мэрэгжлийн одоо оролцогч нар байдаг. Тэгэхээр тэр утгаараа одоо юу гэдгийг гадны BlackRock ч юм уу те Vanguard ч гэдэг юм уу энэ хөрөнгө оруулалтын сангууд мэрэгжлийн оролцогч нар биржийн хавцаг одоо идэвш тийм ээ одоо туулсны бүрэлдэхүүнээ оруулагч гэдэг юм уу те одоо хөтөл зэмжтэй хурал төвлөрсөн оролцоод сангаа оруулаад үйл ажиллагаанд нь өөрчлөлт хийх гэж оролцоод байгаа.
явдаг байгаа. Тэгэхээр яг энэ дээр жохоо цахирлаас нэмээд тодруулаад асууя. Экосистемийн хамгийн гол оролцогч болсон хөрөнгийн биржүүдэд хөрөнгө оруулагчид нь за мэрэгжлийн хөрөнгө оруулагчид байх шаардлагатай гэдэг зүйлийг бас хэлж ах шиг байна. Тэгэхээр биржийн үнэт цаасны танилцуулгыг харсан л да 90% харьцаатай. Олон нийт санал болгож байгаа хувьцааны 90% нь стратегийн хөрөнгө оруулагчдад санал болгоно гэж байгаа. А яг жижиглэн хөрөнгө оруулагчдад иргэдэд 10% нь гэхээр яг энийг ямар үндслээр ингэж гаргаж ирсэн бэ? Тэгэд стратегийн хөрөнгө оруулагч гэдэг нь бас яг хэдийн хэмжээний хөрөнгөөр одоо санхүүжүүлж орж ирж байгаа энэ хөрөнгө оруулагчийг хэлж байгаа юм болоо. За манай үнцасны танилцуулганд бол яг нь цаанд алдах жоо үнцасны 90 хүртэл хувийг ба стратегийн хөрөнгө оруулагчдад гэж тусгасан байгаа. Тэгэхээр 100 сая төгрөгөөс дээш нийт үнэтэй захиалга өгч байгаа. Тэгээд үнцасаа 6 сар хүртэл 6 сарын хугацаанд тусгаарлуулад арилжаах хэрэггүйгээр тийм оролцож байгаа хөрөнгө оруулагчийг стратегийн хөрөнгө оруулагч тооцож байгаа. А ерөнхийдөө нэг олон улсын жишг төрөн ярсанчлан алуу хөрөнгийн биржийн гол хувьцаа эзэмшигч нь мэрэгжлийн хөрөнгө оруулагчид санхүүгийн одоо мэрэгсэн тоглогч нар байдаг. Тэгэхээр энэ утгаараа бас бид одоо тэгснээр одоо мэрэгсэн хөрөнгө оруулагч байснаар цаашид одоо зах зээлийг тэлэх, дэмжих, зах зээлийг хөгжүүлэхэд шаардлагатай бодлогын том том чухал арга хэмжээнүүдийг хамтран хэрэгжүүлэх боломжтой бол тэр синержи үүсгэх ийм ач холбогдолтой байдаг л та байдаг болохоос энэ шиг. Тэг яг бидний хувьд бол одоо өнөө 23 оны сүүл одоо бодлогын хувь инфляц өссөн одоо эдийн засгийн арга нэлийн бас амргуу цаг үед IPO хийж байгаа. Энэ утгаараа одоо стратегийн хөрөнгө оруулагчдад илүү төлөвлөгөө одоо хувь эзэмшлийг санал болгож байгаа мэдлэгтэй байна. Стратегийн хөрөнгө оруулагчийн тухайд яг хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүсийг хэлж байгаа вэ? Одоо төрийн банкн дээр жишээлбэл 50 тэрбум гэж хэлсэн. За голомт дээр 200 төрийн банкнд 50 сая голомт дээр 200 сая төгрөг гэж одоо ярьж байгаа шүү дээ. Тэр шиг хөрөнгийн биржийн одоо стратегийн хөрөнгө оруулагч байна гэвэл хэдэн төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийж хурц авах хэрэгтэй вэ? 100 сая төгрөгнөөс дээш гэж байгаа. За тэгэхээр маргад захирлаас бас тодруулаад асуумаар байна. IPO-тэй холбоотой анхдагч зах зээлд нэг хувьцааны 100 төгрөгөөр гарч ийн. Тэгэхээр ер нь бас ингээ та бүхэн ингээ зах зээлийг шинжилж, таамаглаж байдгийн хувьд ер нь хөрөнгийн биржид хөрөнгө оруулах нь ямар ач холбогдолтой юм? Цаашид бас энэ хөрөнгийн биржийн нэг хувьцааны үн цэн нь яаж өөрчлөгдөх бол энэ дэр ямар таамаглалтай байна вэ? За яг ерөнхийдөө нөгөө 100 төгрөгөөр гарч байгаа гэж байгаа тийм. Тэгэхээр нөгөө онцгой хүмүүс бас одоо андуураад бас явж магадгүй. Тэгэхээр нөгөө альва одоо компани хувьцаа 100 төгрөг байна уу, 100,000 байна уу гэмээр нэрлэгийн үнэ өөрөө ямар байна гэдгээр шалтгаал бол компани хямд үнэтэй гэж хэлж болохгүй. Тэгээд тэнд одоо сая төгрөгийн үнэтэй нэг компани байлаа гэж бод. Одоо юу гэдэг 1,000 төгрөгийн үнэтэй 1,000 ширхэг хөлтэй гаргасан ч болно тийм ээ. 100,000 төгрөгийн үнэтэй 100 ширхэг хөлтэй байсан ч болно. Тэр өөрөө тэр компани нөгөө нэг бодит үнэт нь бодит үнэтэй гэж юм байгаа. Тэр өөрөө хаан тогтсон бий гэдгийг ярьж бол. Тэгээд яг бид нар бол нөгөө стандартаар орж байгаа. Энд дээр нөгөө нэг яг үнэлгээ өөрөө бодиттой асууж байгаа үнэлгээний үнэлгээний компани гэж байгаа. Яг энэ MSCI хөрөнгийн бирж IPO процессор бол гэрээг системчтийнхэн бол үнэлгээ хөрөнгийн үнэлгээг бол хийсэн. Тэгээд яг бидэр бол яг хөндлөнгөөс өргөдөө ажиллаж байхад бол хэд хэдэн одоо аргачлалаар энэ үнэлгээг бол тоцсон байгаа. За ямар ч хэлсэн нөгөө хөрөнгө цөөрлсөн одоо үнэлгээний аргачлал байгаа. Тэгээд өөрөөр хэлбэл тухайн одоо биржийн ирээдүйд болох орлого гачгийг бол тооцоолоогүй. Хүн одоо байгаа хөрөнгө одоо байшин барилга гэдэг юм уу, газар гэдэг юм уу тэгээд тодорхой хэд өгшлийг бол үнэлээд үзэхэд бол 23.7 орчим тэрүүн төгрөгөөр бол үнэлж байгаа шүү. Ирээдүйд орж ирэх мөнгө уртвлыг нь нашаа хоригдуулаад үнэлгээр нь тооцоод үзэхэд бол 26.8 тэрүүн төгрөгийн үнэлгээтэй болж байгаа. За энийг нь бас нөгөө нэг цэцлийн одоо юу гэдэг нь пир компаниуд гэж ярьдаг тийм ижил төвтэй одоо дубайч гэдэг юм уу, мемарт гэдэг юм уу тийм эдгээр утгуудын хөрөнгийн биржүүдийн одоо PB ratio гэж байдаг. Өөрөлдөл одоо үн давхны үнийн харьцаа гэдэг тийм. Тэгэхээр энэ харьцаагаар ингээд тооцоолоод үзэхэд яг ойролцоо 35 орчим тэрбум төгрөгийн үнэтэй гацсан. Тэгэхээр яг хөндлөнгөө үйлдвэрийн компани хувьд бол бид таны төслийн одоо пир компаниудтай харьцуулсан үнэлгээ болон мөнгө уртвлын хоригдуулалтын аргаар хоц үнэлгээ хоёр хоорондоо ерөнхийдөө их ойролцоо гарсан учраас илүү нөгөө нэг бодиттой гэдэг утгаар нь хоригдуулалтын одоо үнэлгээ гарсан аргачлал гарсан тэр үүднийг бол үнэлгээ үнэлгээ болгоод ингээд явж байгаа. За тэгээд ер нь бол яг хуу нэгж үнэлгээ бол ер нь 104 төгрөг бол гарсан. За тэгээд цогцолтоор бол 4% дисконт өөрөөр хэлбэл хөрөнгө оруулагч
өгөөд 100 төгрөгөөр бид гарч байгаа. Тэгэхээр ер нь бол яг нөгөө тухайн компани 100 төгрөгөөр гарч байгаа боловч энэ өөрөө цаашаа нөгөө таны асууж байгаачлан өгөх боломжтой юу үгүй юу гэдэг дээр бол яг бид нар бол нөгөө хөндлөнгийн андрайтер одоо компани гэдэг утгаараа шууд одоо бүтэн буурна гэж бол хэлэхэд бол бас болохгүй. Ер нь ашиг сонирхлын зөвшөөрөл гэж учраас гэхдээ компани одоо цааны үн уску буурхуу гэдэг дээр бол гол нөлөөлөх юм бол ер нь хэдээ бол яг ирээдүйд орж ирэх мөнгө болох шүү дээ. Тэгэхээр бидний хувьд бол яг биржийн стратеги гэдэг юм уу тийм ээ ирэх одоо 3-5 жилийн одоо план ирээдүйг хатад бол тодорхой хэмжээний ордог нэмэгдэх юм потенциал бол өндөр харагдаж байгаа л та. Зүгээр энгийн нэг жишээ хэлэхэд 2020 онд хийгдсэн судалгаасан төрийн өмч 300 гаруй компаниудын одоо нийт баланс гэхэд л одоо 40 орчим их найдын одоо үнэтэй байхгүй ирдэг баланслаа энэ төр ороод тийм. Тэрнээс гадна топ 100 аж ахуйн нэгжүүд байгаа тийм. Энэ чинь дийлэнх нь өөрөө хаттай компаниуд байгаа. Тэр эдгээр компаниуд бийж дээр хөвтөгөө гаргаад ингээд явах. Тэгэхээр ингээд явах юм бол бийж дээр орж ирж байгаа орлого тийм ээ бүтэцлийн одоо бранжийн орлого гэдэг юм уу, арилжааны волюм гэдэг юм уу, цаашгаа бол нэгэн бас юм өсөх хэвээр бол харагдаж байна. Энэ нь эргээгээд ер нь бол яг хуу биржийн үнэлгээнд бол мэдээж тухай эргээр бол хэлэлцэх юм бол боломжтой. Тогтсон захирлаас сая Монголын хөрөнгийн биржийг төлөөлж оролцож байгаа учраас тэгэхээр ер нь хөрөнгийн биржүүдийн одоо нээлттэй биржүүдийн хувьцааны үнц нь ямар тохиолдолд өсөж ямар тохиолдолд буурдаг юм тиймээ олон улсын одоо бас шийд туршлагаас харж хахад за тийм сүүлийн бас 21 оноос манай хөрөнгийн зах зээлд нилээд идэвхжил явагдаж байна. Нээлттэй компани болох компаниудын тоо өсөж байна. Шин төрлийн үнэт цаас зах зээлд гаргаж байна. Хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасыг жишээлбэл маш ихээр гаргаж байна шүү дээ сүүлийн бас жил гарын хугацаанд. Тэгэхээр энэ бүх зах зээлийн тэлэлтүүд хөрөнгийн биржийн хувьцааны одоо үнцэнд нөлөөлөх болов. За, ерөнхийдөө хөрөнгийн биржийн гол үндсэн үйл ажиллагааны орлого нь бол яг арилжааны шимтгэл байдаг. Арилжааны шимтгэл амун шинээр үнэт цаас бүртгэж байгаа бүртгэлийн хурамч гэх мэт юм үндсэн хоёр орлого байдаг. Тэгэхээр ер нь эрхчлүүдэд тэгэхээр ашигтай байх хэсгэн бол тухайн үйл ажиллагааны энэ хоёр төрлийн орлого хэрэг хэмжээтэй байх гэдгээс хамаарна. За, биржийн хувь гэвэл энэ 23 оны төсвийн тухай хуультай холбоотойгоор докторийн хувь тогтоомжинд одоо хөрөнгийн зах зээлийг тэмцсэн нэгэн чухал өөрчлөлтүүд орсон байсныг бас энд онцлмоор байна. Тухайлбал одоо шинээр үнцаас гарах компаниудын одоо IPO хийх гэж холбоотой зардлыг 20% нэмэгдүүлээд татвар ногдох орлогоос хасч тооцохгүй одоо арай компанийн хувь татварын хувь илүү хямралттай байх тэр боломжийг олгосон. Түүнчлэн хөрөнгө оруулалтын сангийн үйл ажиллагааны орлогыг мөн чөлөөлсөн гэх мэтчлэн одоо мөн түүнчлэн гадны хөрөнгө оруулагчийн одоо суудхан тооцдог татварын хэмжээ 20-5% гэдэг нь бол гэх мэт юм бодлогын томоохон арга хэмжээнүүд одоо энэ шинэ хуулаар хуулинд тусгагдсан байгаа. Үүнтэй холбоотой одоо шинээр үнцаас гарах компаниудын сонирхол бас нэмэгдэх төлөвтэй байна. Түүнчлэн магад захирлын хэлсэн шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд төрийн өвчтө та 24 компани, биржээс гадна 24 компани хөвчл одоо олон нийтэд болох үйл ажиллагаа 23 онд ирэх онд хэрэгжин. Мөн түүнчлэн одоо засгийн газрын үнцаасны арилжаа бол мөн манай хөрөнгийн зах зээлийн маш чухал бүтээгдэхүүн байдаг. Аливаа зах зээлд одоо жижиг хүү тогтоох, гадны хөрөнгө оруулагчийг татах маш их ач холбогдолтой бүтээгдэхүүн байдаг. Энэ засгийн газрын дотоодын үнцаасны арилжаа 17 оноос хойш арилжагдаагүй. Тэгээ 23 оноос эхлээд одоо сангийн ам засгийн газрын үнцаасыг биржээр дамжуулан арилжахаар одоо хөдөлсөн байгаа. Тэгэхээр манай үндсэн үйл ажиллагааны орлого маань одоо шинээр үнцаас гарах компаниудын тоос нэлээд нэмэгдэх төлөвтэй. Дээрээс нь засгийн газрын үнцаасны арилжаа биржээр дамжин явах боломжтой болсон. Түүнчлэн нүүрс одоо эх оноос экспорт нь гарах нүүрсийг биржээр дамжуулж арилжахаар болсон байгаа. Тэгэхээр одоо энэ гих гол одоо бүтээгдэхүүнүүдийн арилжаа, бүртгэлийн хурамжийн орлого орлогын өсөлттэй холбогдсон бирж мэнэлийн ашигт ажиллагаа байгуу эрэг хүлээлттэй байна. Тэгэхээр үйл ажиллагаа өргөжин тэлхийн хэрээр зах зээлд оролцогчд идэвхжийн хэрээр биржийн хувьцааны үнц нь болвол өснө нэмэгдэх боломжтой гэж та хэлж байна гэж ойлгохгүй. Тэгэхээр та түрүүн бол хэллээ л дээ уул уурхайн биржийн үйл ажиллагааг за уул уурхайн одоо таварын арилжааг Монголын хөрөнгийн биржээр дамжуулан хийнэ. За тун удахгүй ингээд эхлэх гэж байна. Тэгэхээр Монголын хөрөнгийн бирж энд яг системийн хувьд бэлэн байж чадчихна уу?
Системийн хувьд хөрөнгийн бирж бол бэлэн байгаа. Ерөнхийдөө өнгөрсөн 31 жилийн хугацаанд хувьцаа, бонд, компани хөрөнгөөр хаталгаацсан цаас, хөрөнгө оруулалтын сангийн нэгж ирэх гэхэд ер нь 5 төрлийн санхүүгийн хэрэгслийг ямар нэгэн алдаагүй анжилтаа зохион байгуулж ирсэн туршлагатай. Хүний нөөцийн хувьд ч гэсэндээ боломж туршлага байна. Түншлэн системийн хувьд бол бидний 12 онд сурлуулсан Millennium IT систем болон дотооддоо хөгжүүлсэн IP систем хэмтчлэн өөртөө системийн болон хүний нөөцийн бэлэн байдлыг хангаж ажиллаж байна. Тэгэхээр маргад захирлаас бас үнэсасны компаниудын төлөөлөл гэдэг утгаар нь асуумаар байна л да. Одоо бирж дээр жишээлбэл одоо засгийн газрын үнэ цааснууд гарах нэ тун утга одоо 17 оноос хойш гараг байсан бол гарна гэж байна. За мөн шин төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээ нэвтрэх ийм магадaltaй байна гэж байна. Өөр одоо яг зах зээлийг тэлхийн тулд хөрөнгийн биржийн зүгээс магадгүй юунд анхаарах шаардлагатай? Энийг яг үнэ цаасны компани одоо төлөөллийн хувьд бас юу гэж харж мэдэрч ирсэн бэ? Яг нөгөө таны өмнө асуусан асуулттай хамтдаа ерөөхдөө нийлүүлээд хариулчихъя гэж бодож байна энэ асуулт дээр. Тэгээ яг нь бид нар одоо 12-3 оноос эхлээд нөгөө онлайн арилжааны систем гэдэг зүйлийг ер нь бол хэлтэр нэвтрүүлээд тэг. Ингээд явсан. Тэгэхээр одоо ингээд 2-3 удаагийн шинжилгээ болоод лонч хийх гэж байж байгаа л да. Тэгээ энэ бүх процесс дээр бид нар юу гэж үзсэн бэ гэхээр ер нь бол нөгөө дата гэдэг юм айгуу бол байдаг яг энэ арилжаан дээр те нөгөө төлөвтэй хөрөнгө оруулагч талдаа. Тэгэхээр яг нөгөө бирж маань өөрөө хөвчлөгдөд ингээд нөгөө менежментийн төвшөнд илгээж тайлбарж байна гэдэг нь бирж талдаа нөгөө дата боловсруулалт гэдэг юм уу те тэр талаас одоо юу гэдгийг орлого болох бас нэг орлогын нэг модель шинэ модель нэмэгдэж байгаа байхгүй яг одоо тодорхой хэмжээнд бол зарим датануудыг бол боловсруулаад ингээд үндэсний компаниуд гэдэг юм өгдөг. А гэхдээ бидний зүгээр бодож байгаа тэрээс илүү хэмжээний потенциал бийрч бол байгаа. Тэгэхээр тэр төрлийн үйл ажиллагаанууд нь сайжруулах явах хаа. Бидний хувьд ч гэсэндээ одоо Монголын хөрөнгөний бүтээл төр явж байгаа бүх одоо арилжаанаас гадна тийм ээ. Одоо бийрчээс гадна үндэсний төвлөртэй боломжийн төв гэдэг юм уу, арилжааны хэлбэр тоотой гэдэг юм уу тийм ээ. Энэ газруудтай одоо шууд холболт хийгдээд тодорхой одоо хүссэн бүх датануудаа аваад тэн дээрээ боловсруулалт хийгээд эргээд нэг хөрөнгө оруулагч нартай тэр мэдээллийг дижитал гэдэг өвчмөр байдаг. Тэгэхээр бирж талаас бол ерөөдөө датаны тал дээр илүү одоо уяа хатны тийм ээ мундаг боловсруулдаг юм болох болов уу гэх юм хүлээлт байгаа. Тэгэхээр хөрөнгийн биржийн газрын захирал төхөлгийн хувьд бас яг ийм боломж байна уу тийм ээ үйл ажиллагаа системийг цаашид сайжруулах тал дээр биржийн зүгээс бас хэрхэн анхаарч байгаа вэ? Тэгээ маргад захирлын хэлсэнтэй санал нэг байна. Ерөөдөө бусад ололсон биржүүдийн жишгээр бол дата борлуулах хорлого бол нэлийн том сегмент 20 хүртэл хувийг бүрдүүлдэг мэт авлагын хөрөнгийн биржийн хувьд энэ авлага бас төдийлөн сайн биш байгаа. Тэгэхээр бид нэр энэ хорлогын сегментийг илүү өргөжүүл сайжруулж хөрөнгө оруулагчдад илүү сайн чанартай дата хүргэхийн тулд мэдээж яг энэ төрлийн үйлчлэгчдийн дээр хөрөнгө оруулах шаардлагатай байгаа. Бид нэр яг дата боловсруулах тайлангийн систем, арилжааны систем хоёрын хооронд нэлээс автоматжуулалтуудыг хийн олон төрлийн дата гаргах бүх төрлийн ажлуудыг төлөвлөсөн байгаа. Тэгэхээр эх оноос энэ датан дээр нэлээ чанарын хувьд, ил тод байдлын хувьд, цар хүрээний хувьд нэлээ ахиц твшил гарах байхаа гэж бодож байна. Та түрүүн хэлсэн үнэ цаас одоо бүртгүүлэх компаниудын тоо өсөх хандлагатай байна. Дээр нь засгийн газар ч гэсэн шин төрлийн үнэ цаас санал болгох юм хүлээлттэй байна гэж байна. Тэгэхээр яг энэ одоо яг зах зээл хэрхэн тэлж байгаа талаар нэг дүр зургаар нь тоо баримтаар нь хийж болох. Одоо жишээлбэл сүүлийн 31 жилийн хугацаанд Монголын хөрөнгийн бирж дээр 71 төрлийн үнэ цаасыг бүртгээд за эндээс нь авдаг зах зээлээс 1.2 их найд төгрөгийн одоо санхүүжилтийг татан төвлөрүүлсэн гэсэн ийм дүн мэдээлэл та сүүлийн 31 жилийн хугацааны хэрэг. Тэгэхээр яг энэ үнийн дүнгийн одоо яг идэвхжил нь сүүлийн хэдэн жилдээ хамаарж байгаа юм бэ те? Цаашид бас одоо яаж өсөх бол надаас асууж байна уу тий? Тий, жоохон зөвхөрлөөс. Яг сүүлийн 2018 оноос хойш ер нь үнэ цаас гарах компаниудын тоо эрчимтэй нэмэгдсэн. Тэгээ нэг ялангуяа 21 онд бол үнэ цаасны арилжаа түүхэндээ хэмжээнд буюу 1.4 их найр төгрөх төрсэн байгаа. Энэ бол нөгөө яг үүнд нөлөөлсөн гол хүчин зүйл нь бол Монгол банкны бодлогын хувь түүхэнд бол хэмжээнд 6% төгрсөн. Иргэд хадгаламжаас илүү өөр хөрөнгө оруулалтын сонголтуудыг илүү хайж эхэлсэнтэй холбоотой хөрөнгийн зах зээлд маш их
эрэг үрдүн хэлэлт бий болсон л да. Ер нь цаашид бидний зүгээс харж байгаа энэ хэлэлт идэвхжил бас хэвээр хадгалагдах хүлээлттэй байна. Сайхан бид энэ KPMG компани судалгааны компани хийсэн нэг судалгаагаар банкны IPO-тэй холбоотой дотоодын хөрөнгө оруулагчдын багтаамжийг судалсан. Үүнд бол яг банкны IPO-тэй холбоотой одоо дотоодын иргэн аж ахуйн нэгжүүдийн оролцох боломжтой хөрөнгө оруулалтын хэмжээ бол 1-1.8 их найд байна гэсэн тооцоо гарсан байна. Тэгэхээр ерөнхийдөө хөрөнгийн зах зээлд энэ хэмжээний одоо багтаамж шингээх чадвар ер нь бол байна гэж харж байна. Болон хөрөнгө оруулах компаниуд үнцаас гарах компаниуд ахын бол хамгаалалттай амжилттай хааж үзэж байна. TDB Securities маргад захирлаас асууя. Тэгэхээр ер нь Монголын хөрөнгийн бирж нээлттэй компани болж гээд дээрэс нь томоохон системийн нөлөө бүхий банкуд нээлттэй компани болон бүрэн одоо 6 сарын 30-наас өмнө. Тэгэхээр энэ бүх үйл явц яг хөрөнгийн зах зээлд ямар өөрчлөлтийг дагуулах бол? За ер нь бол яг хэд хэдэн том юм байгаа. Нэгдүгürt бол нөгөө 30 жил явцсан одоо энэ хөрөнгийн зах зээл манд одоо нэг жилийн дотор гэдэг юм уу те. Үнэлгээ маань өөрөө нэг нугарч гэж шүү дээ. Нэг дабл гэсэн үг те. Тэр бас нэг том таа үзүүл байгаа. А хоёрдугаарт яг зүгээр бидний харж байгаа хамгийн том өөрчлөлт гэвэл энэ нөгөө хөрөнгө оруулагчны хэлтүү гэх юм уу те. Нөгөө шинэ хөрөнгө оруулагч төрх юм магадгүй амьд нэмэгдэж байгаа. Ялангуяа одоо нэр жижиг банкуудын одоо IPO хийж байгаатай холбоотойгоор нэлээ их хэмжээний хөрөнгө оруулагчид нэмэгдэх болол гэдэг нь хүлээлт байгаад байна л да. Одоо 2015-6 онд нөгөө бирж дээр ерөнхийдөө идэвхтэй арилжаанд ордог нэг 1000 хүн байдаг гэдэг яг л зүгээр адан болцоо шүү дээ. Байдаг гэсэн юм таа бол байгаа. Тэрнээс хойш бол төрний жохой төхөрлийг хийдэг 18 оноос хойш бол энэ таа бол өөрөөр 7000 орчим болж нэмэгдсэн. За одоо бол ялангуяа 21 оноос хойш бол энэ тогтлыг нэмж байгаа хүмүүсийн таа бол яг л бидний одоо адан болцоогоор бол 20-30 сая хүн оролцож байгаа гэдэг хэлж байна. Тэгэхээр энэ таамаа нөгөө энэ банкуудын хатгаламж эзэмшигчнэр өөртнөө одоо энэ хөрөнгө зөвлөлтөөр зүгт орж ирж байгаатай холбоотойгоор магадгүй 20,000 дахиад 20,000-аар нэмэгдэх юм. Эсвэл 200,000 болох ийм боломж болтой бол юу гэдэг нэгдэж байгааг харж байгаа. Тэгэхээр миний төлөв чинь хамгийн гол одоо чинь зүйл тийм ээ хөгжих гол суур нь ерөөдөл хөрөнгө оруулагчийн бааз зүр шүү дээ. Тэгэхээр нэгдэлтэй нөгөө мэрэгжлийн хөрөнгө оруулагчны одоо бидүүд тийм ээ өөр аюул тань багт тоо нөгөө талдаа ритейл буюу одоо яг энэ хөрөнгө зөвлөлийн шинээр томсож орж ирж байгаа энэ шинэ хөрөнгө оруулагчны баатыг бас өмж хөл байгаа. Тэр энэ дээр том өөрчлөлт хийх. Аха. Өнөөдрийн нэвтрүүлэгт бас Монголын хөрөнгийн биржийн удирдлага төлөөлж оролцож байна. Тэгэхээр нэг зүйлийг бас асуухгүй өнгөрч болохгүй. Иргэдийн дунд хаан банкны IPO хийхээ болох вэ гэсэн хүлээлт их байсан. Магадгүй биржийн хувьцааны өмнө хойно гэсэн хүлээлттэй байх шиг байна. Тэгэхээр ерөнхийдөө бараг цагаар хідээд ер нь хаан банкны болон үлдсэн бүсэд системийн банкны IPO болох л. Яг одоогор манай дээр нөө хаан банк хизээнээс анхдаг цагтлын арилж байгаа эхлүүлэх талаар одоо мэдээлэл юм нэрвлээгүй байна. Бидний харж байгаа рон гараад ирүүлэх болов гэж бодож байна. Яг хугацааг нь ол хэлж мэдэхгүй байна. Аха. За за. Өнөөдөр тун сонирхолтой мэдээллийг өгсөн хоёр цачинда баярлалаа. За баярлалаа. Өдөртэй зах зээлийн чимээ нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Монголын хөрөнгийн биржийн IPO болон биржийн хувьцааны үнцэн цаашид хэрхэн өсөн нэмэгдэх вэ гэсэн сэдвийн хүрээнд зочдтой ярилцлаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монголын хөрөнгийн биржийн газрын захирал Жавхлан, замун TDB Securities үнцасны компани хэлтсийн захирал Маргаднар оролцлоо.